Сайн байцгаана уу? Ерөнхий сайд Занданшатан байна. Өнөөдөр та бүхэнтэйгээ ээлжилт уулзалтаа хийж байгаад баяртай байна. Надад та бүхэнтэйгээ илэн далангүй санал бодлоо хуваалцах бас бодох зүйлүүд их байна. Цэгцэрх хөдөлгөөн подкастынхаа энэ дугаараар удаан жилийн улс төржилт хэлэлцээрийн үр дүнд хийсэн, за, түүхэнд бичигдэнэ гэж хэлж болох томоохон үйл явдал болон энэ 7 хоногийн засгийн газрын хуралдаанаар гарсан онцлох шийдвэрүүдийн талаар та бүхэндээ тайлбарлахаар би энд сууж байна. За, ингээд подкастаа эхлүүлцгээе. Эхлээд би та бүхэнтэй яг энэ цаг үед дэлхийн геополитикийн нөхцөл байдал хэрхэн өөрчлөгдөж байгаа талаар санал бодлоо товч хуваалцъя. Хамгийн энгийнээр хэлэх юм бол бидний мэддэг дэлхийн дэг журам маш хурдтайгаар өөрчлөгдөж байна. Ер нь дэлхий сүүлийн хэдэн зуунд нэг туйлтай, олон туйлтай, хоёр туйлтай дэлхийн ертөнцөд амьдарч байна гэж тодорхойлж ирсэн. Энэ юу гэсэн үг вэ гэхээр нэг туйлтай буюу одоо нэг л гатмантай байх үед бол энх тайван дэлхий дээр тогтож дэг журам тодорхой байдаг. За, хоёр туйлтай болоод ирэхэд бол тэнцвэрээ хадгалж чадвал одоо социализм, капитализм ч гэдэг юм уу, хоёр туйлтай байж ирсэн өнгөрсөн зууны тодорхой хугацаанд тэнцвэрээ бас хадгалаад иж болдог. Хоёр туйлын хооронд зөрчилдөөн болчих. А олон туйлтай болоод ирэхээр бүс нутгийн зөрчилдөөн маргалдаан хэн хүчтэйгээ үзэх өрсөлдөөн тэмцэл улам нэмэгддэг. Дайн зөрчилдөөн зайлшгүй гэж үздэг олон улсын харилцааны онол ёсоор. Нэг үгээр бол өнөөдөр бид хайбрид зөрчилдөөн тэмцлийн үед амьдарч байна. Олон туйлтай төдийгүй олон хэлбэр янзтай болсон мэдээллийн дайны ирэн үед амьдарч байна. Бид газар нутгийн төлөө тэмцэлдээний одоо хуурай замын, агаарын замын, зөөлөн хүчний, мэдээллийн, кибер, эдийн засгийн, тарифын дайны ирэн үед амьдарч байна. Энэ мэдээллийн дайны үед бол нэг нь нөлөөлөлтөө ард иргэдээр дамжуулж, сошиал медиа, нийгмийн сүлжээгээр дамжуулж нөлөөлөх эрчим хүчний дайн, хиймэл оюун ухаан, цахим өрсөлдөөн. Энэ бүхэн бол технологийн дэвшлийн шинэ өрсөлдөөн, шинэ дайны талбар болж хөгжиж байна. Энэ орчин цаг нөхцөлд бол улс орон болгон өөрсдийгөө цэгцэлж, нэг зүгт хандаж, нэг үндэстнээрээ нягтарч ингэж давж гарна гэж олон улсын харилцаанд бол үзэж байгаа юм аа. Тийм учраас бид гадаа хүйтэн байхад дотоод дулаан байх ёстой, бид тогтвортой байх ёстой, үндэсний үйлдвэрлэлээ нэмэгдүүлж, ажлын байрыг бий болгож, эрчим хүчний тогтвортой байдлаа хангаж, за, оюуны нөөцөө нэмэгдүүлж, хиймэл оюун ухаан, технологийн дэвшлийг ашиглаж чаддаг байх ёстой. Уул уурхай эдийн засгаас мэдлэгийн эдийн засаг руу шилжих ёстой. Тийм олон зорилтууд бол нэг үгээр хэлбэл эдийн засгийн тусгаар тогтнолоо хамгаалах явдал гэж байгаа. За, эдийн засгийн тусгаар тогтнолоо хамгаалах хамгийн эхний алхам бол олон жил ингээ үргэлжилж байгаа эмх замбраагүй энтропи буюу хаосын байдалд орчихсон энэ дэг журам, институт, хүмүүсийн харилцааны ёс суртахууны хэм хэмжээг нэг зүгт, нэг чигт оруулж цэгцэрч цэгцтэй болсноороо эмх замбраатай, дэг журамтай ийм нийгэмд илүү хүн итгэлцэл бий болдог. Итгэлцэл бол нийгмийн харилцааны хамгийн үнэтэй зүйл юм нийгэм. Мөнгөнөөс илүү үнэтэй зүйл бол итгэлцэл. Тийм учраас нийгмийн итгэлцлийг бий болгох бол цэгцрэх хөдөлгөөний бас нэг зорилт юм аа. Ийм учраас бид данхар төрийг танаж, төр өөрөө бүсээ чангалж, хэмнэлтийн горимд шилжиж, долларын ханшаа тогтворжуулж, эдийн засгийн өсөлтийнхаа суурийг тавьж байна. Хязгааргүй өсөж үргэлжилж байсан үнийн өсөлтийг бас хязгаарлахыг зорж байна. Манай улсыг нэг айлаар төсөөлвөл бид нүүрс алт зэсээ зарж амьдардаг улс гэж хэлж болно. Өөрөөр хэлбэл гурван төрлийн бүтээгдэхүүн манай экспортын 90 гаруй хувийг эзэлдэг. Өөрөөр хэлбэл бид уул уурхайн экспортоос ордог орлоготой улс гэж хэлж болно. Мөнгө олдог бусад салбар одоо гадагшаа мөнгө зардаг олон салбар маш бага. Энэ мөнгөө бид цалин тэтгэвэр тэтгэмж, нийгмийн асуудлуудаа шийдэж, гадаад өрөө төлж, сургууль цэцэрлэг, одоо нийгмийн дэг журмыг тогтоодог хууль хүчний байгууллагуудаа санхүүжүүлж төр оршин тогтнодог. Гэсэн ч төсвийн тогтворжуулалтын сандаа хадгалсан мөнгө ихэнхдээ удаан тогтохгүй зарцуулах шаардлага ар араас гарч ирдэг. Ингээ энэ улс төржилт эмх замбраагүй байдал бол байгалийн баялгаар орж ирсэн мөнгө иргэдийн амьдралыг сайжруулахгүй байна гэж ийм дүгнэлтэнд нийгэм тогтдог. Үүний нэг шалтгаан бол бид байгалийн баялгаас олсон орлогоо бараг ирээдүйдээ хадгалж үнэ цэн болох зүйлд хөрөнгө оруулдаггүй, эмх замбраагүй байсны л одоо нэг алдаа юм. Айлаар бол бид олсныхаа зоргоор үрдэг л айл болж байгаа. Энийг төсвийн тэлэлт. Тэгээд ч татвар яаж буурах вэ? Амжиргаа яаж цааш эхлэх вэ? Яаж одоо шинэчлэх үү гэдэг юм боломжгүй болтлоо бид ингээд төсвөө тэлждэг. Энийг танана гэдэг бол аюу хэцүү ажил байдаг. Төсвийг тана гэдэг хэцүү ажил байдаг. За, ингээд энэ төсвийн мөчлөг гэдэг маань нүүрсний үнэ өслөө. Тэрнийг зарлаа, үрлээ. Бид тэр хэмжээгээр алдагдалд орчихдог. Хоёрдугаарт бид хөгжиж байгаа улс. Хөрөнгө оруулалтууд шаардна, эрчим хүч, дэд бүтэц. Энэ том газар нутгийг бид санхүүжүүлэхэд асар их зарлага гаргах хэрэгтэй болж байгаа. Ийм учраас бид тооцооллоор биш, ирээдүйг харж биш, өнөө маргаашаа аргацаас эдийн засаг руу орсон. Нэг бол амиа аргацаас эдийн засаг гэж байгаа. Ирээдүйн тухай санаа зовох биш. Дөрөвдүгээрт бид уул уурхай эдийн засагт орон учраас бид уул уурхай үнийн. Өсөлт бууралтаас л эдийн засаг хамаардаг болсон. Тогтвортой эдийн засгийн өсөлт биш. Нэмэн үрдэг шингээдэг ажлын байр бий болгодог үндэсний үйлдвэрлэлийг дэмждэг. Энэ бүхэн маань бол уул уурхай түүхий эдийн үнээс хамааралтай эдийн засаг болгож байгаа. Яг манайхтай ижил уул уурхайн салбар нь эдийн засгийн гол тулгуур болдог. Хөгжсөн орнууд баялагын сан байгуулах замаар байгалийн баялагынхаа үр өгөөжийг өөр салбарт оруулж хөдөө аж ахуй, аялал жуулчлал, технологи, инновац руу шилжүүлж эдийн засгаа төрөлжүүлж байна. Энэ одоо Арабын орнууд. Ингэж нөгөө баялагын хараал гэдэг юмыг баялагын ерөөл болгож байгаа чиг хандлагыг л баялагын сан гэж байгаа. Африкийн улсууд асар их баялагтай боловч баялагын хараалд нэрвэгдлээ. Одоо эдийн засгийн төрөлжөөгүй ингээд баялаг нь дуусахаар баларч байна гэсэн ийм эдийн засгийн туршлага дээрээс үндэслээд Арабын орнууд бол нефть газаас олсон орлогоо бусад салбараас сэргээж чадж байна. Ямар ч баялаггүй Сингапур, за бас асар их Норвегийн баялагын сангууд бол бодит жишээ болж байна. Энэ жишгийг л харгалзаж бид үндсэн хуулиндаа 2019 онд нэмэлт өөрчлөлт оруулсан юм. Тэрнийг би бүр томьёолж Норвегийн үндсэн хуулиас авч тэр санаа бичихдээ байгалийн баялагын үр өгөөжийн дийлэнх нь ард иргэддээ өгөөчтэй хүртээмжтэй байх санаа онцлогийг оруулсан. Энэ бол хүртээмжтэй эдийн засаг гэж Нобелийн шахалт эрдэмтдийн шинэ чиг хандлага байна. Inclusive economy гэж. Энэ 7 хоногт он удаан жилийн улс төржилт хилзэлт маргаанд цэг тавьж төр хувийн хэвшил нэг зүгт хандаж хамтарсан нэг шийдвэр гарлаа. Өөрөөр хэлбэл түүхэнд анх удаа төр хувийн хэвшлүүд нийгмийн баялагын сангаа нийлж одоо баялагын сангаа харвижуулъя гэдэг дээр нэгдэж гарын үсэг зурлаа. Энэ хүрээнд Монголын томоохон стратегийн ордууд болох Ухаан удаг нарийн сухад баруун наран мөн Эрдэнэтийн Үүсмэл ордод хэрэгжиж буй төсөл Ачит эхийн ордын өгөөжийн 60%-ийг ард түмэндээ өгөөжтэй болгох урьдчилсан тохиролцоонд хүрлээ. Энэ бол зарчим юм, суурь юм. Энэ дээр бид нарийвчлан тооцоонууд тийм. Энэ бол Energy Resource Exploration, за тэгээ өсөх зоос Ачит их компаниуд юм. Тийм учраас хувийн хэвшлийг хязгаарладаг байхаас илүүтэй харилцан ойлголцол төрж улс орны эдийн засгийн үндэс улсын тогтвортой байдлыг хангах итгэлцлийг бий болгоход энэ эхэлж байгаа. Итгэлцэл бас мөнгөөр хэмжигдэхгүй тийм үнэ цэнтэй зүйл. Ийнхүү Монгол Улсын засгийн газар гал морин жилийнхаа босгон дээр уул уурхайг тойрсон зөрчил маргааныг эцэслэж улс орныхоо хөгжилд төр хувийн хэвшил хамтдаа урагшлах эхлэлийн цэгийг тавилаа. За энэ бүхэн бол жинхэнэ нөгөө баялагтай эзэн Монгол гэж яриад хэрэгжихгүй байсан жишгийг бодит ажил болгож байгаа. Баялагтай эзэн Монгол хөтөлбөрийг бодит ажил хэрэг болгож байгаа. Мянган бээрийн аялал нэг алхмаас эхэлдэг гэдэг. Ийм учраас энэ баялагтай эзэн болох энэ Арабын орнууд шиг Норвег шиг жинхэнэ утгаараа хөгжих ийм эхэлэлт явж байна. Энэ сангаа харин зөв зарцуулдаг болох хэрэгтэй. Үүний тулд бид бас нээлттэй ил тод ийм Монголи дээр бүх стратегийн ордуудаас орж ирж байгаа орлого, ашигт малтмалын нөөц ашигласны төлбөр орж ирэх ийм орчныг, кибер орчныг, цахим орчныг бий болгож ард түмэндээ нээлттэй ил тод болгох. Албан тушаалтны хяналтаас ард түмний хяналт илүү. Ийм учраас ард түмний нүдэн дээр ил тод байдаг ийм баялагын хяналтыг бий болгоно. За дээр нь баялагын татвартай болох асуудлыг улсын их хуралд оруулж шийдвэрлэнэ. 60% тохирохгүй бол одоо тохируулгын төлбөр буюу баялагын татвартай болох асуудлыг шийдвэрлэнэ гэж тохиролцлоо. За хоёрдугаарт нь энэ засгийн газрын хуралдаанаар бид газартай холбоотой асуудлыг шийдлээ. Газар бол одоо улсын үндэс, амьдралын үндэс учир хүний амин чухал хэрэгцээ. Засгийн газар жил бүр Монгол улсын хэмжээнд эзэмшүүлэх, ашиглуулах газрын байршил, хэмжээ, зориултыг баталдаг. Энэ жил бол оны эхэнд баталж, газар эзэмшүүлэх, ашиглуулах шийдвэрийг орон нутагт гаргах энэ эрхийг шилжүүллээ. Газар олголтыг хүн суртал шат дамжлагагүй болгож цэгцэллээ. За газрын асуудлыг одоо сум дүүргийн засаг дарга нар шийдвэрлэх эрхийг олгох, хууль эрх зүйн орчин бүрдүүлэх чиглэл өгсөн. Иргэд газрын эзэд болох боломжийг бүрдүүлье. Мөнгө халамж хүлээж суух биш, газар дээрээ газар тариалан бизнес эрхлэх боломжийг бүрдүүлж өгье гэсэн агуулгатай хууль эрх зүйн шинэчлэлийн хийхээр одоо чиглэгсэн. За хоёрдугаарт баялагын өгөөж ард түмний мэдэлд байх зарчимд нийцүүлж ард иргэдийнхаа саналаар энэ үндэсний баялагын сангийн бүрдүүлэл зарцуулалтыг шийдвэрлэж байх энэ зарчмын шийдвэрийг гаргаж зөвлөлдөж шийдье. Ард иргэдтэйгээ зөвлөлдөх санал асуулга зохион байгуулахаар шийдвэрлэлээ. Баялагын өгөөж ард түмний мэдэлд байж тэдний саналаар шийддэг болох ёстой. Ингээд Монгол Улсын засгийн газраас зөвлөлдөж шийдье тогтоолыг баталлаа. Ард иргэдтэйгээ зөвлөлдөж шийднэ. Сошиалын шүүгэнаар аль эсвэл дам цуу яриагаар биш, одоо сургаар биш, судалгаа тооцоотойгоор нотлох баримт мэргэжилтнүүд эрдэмтэд судлаачдын үгийг сонсож байгалийн баялгаа яаж шийдвэрлэх вэ гэдэг мэргэн шийдвэрээ ард иргэдтэйгээ зөвлөлдөж гаргана. За алдагдсан ордоо буцааж авах шийдвэрийг засгийн газар гаргасан. Дөрөвдүгээр шийдсэн нэг том асуудал бол Борд тээгий ордыг эдийн засгийн эргэлтэнд оруулж хамтран ажиллах аж ахуйн нэгжийг сонгон шалгаруулах шийдвэр гарлаа. Ингэснээрээ Борд тээгий ордыг ард иргэддээ өгөөжтэй болгоно. Энэ төслөөс орж ирэх хөрөнгө өгөөж. Ил тод нээлттэй одоо самбар дээр, интернетээр, ийм Монголиа самбар дээр байж энэ төслийн хэрэгжилтээс орж ирэх үр дүн гар дэргэдийн шууд хуримтлалын санд ордог. Ард иргэд өөрсдөө харж байдаг. Ингээд энэ төслийн хэрэгжилтийн үр дүнг орон сууцндаа эрүүл мэндэд боловсролдоо зарцуулах эрхийг нээсэн ийм үндсэн шийдвэрийг гаргалаа. Ингэснээрээ Бортейгийн ордыг эдийн засгийн эргэлтэнд оруулж ард иргэдээ өөчтэй болгоно. За тавдугаарт Монгол Улсын засгийн газар энэ хуралдаанаараа засгийн газрын тогтоол баталж халдвар болон халдварт бус өвчин судлалын газрыг нэгтгэж, нэгтгэн зохион байгуулж өвчний хяналт, урьдчилан сэргийлэх үндэсний төвийг байгуулахар болсон. Тийм учраас аливаа өвчнөөс урьдчилан сэргийлэх нь эрүүл мэндийн салбарын гол үүрэг. Урьдчилан сэргийлэхэд зарцуулсан нэг төгрөг ирээдүйн 100 төгрөгтэй тэнцдэг, 100 төгрөгийг хэмнэдэг гэсэн үг. Өөрөөр хэлбэл нэг төгрөг зарцуулбал 10 төгрөг, 5 төгрөг хэмнэх гэсэн үг. Тэгэхээр 5 дахин 10 дахин ашигтай байна гэсэн үг. Тэгэхээр энэ бол зардал биш юм. Энэ бол хэмнэлт юм. Иймээс өвчний хяналт, сэргийлтийн төвийг байгуулах нь зөвхөн нэг салбарын асуудал биш. Эрүүл мэндийн салбарын асуудал биш. Улсын тогтвортой байдал, аюулгүй байдлын шийдвэр гэж үзэж байна. Сүүлийн жилүүдэд бид нэг зүйлийг их тод харлаа. Өвчин гэдэг бол зөвхөн эрүүл мэндийн салбарын асуудал биш. Эдийн засаг, боловсрол, хил гааль, хөдөлмөр зохион байгуулалт гээд бүх салбарыг зэрэг зогсоодог үндэсний аюулгүй байдлын эрсдэл юм. Өнөөдөр манайд өвчин гарсны дараа арга хэмжээ авдаг тогтолцоо байна. Дараа нь эмчилдэг тогтолцоо байна. Харин урьдчилан харж, эрт сэрэмжлүүлж, засгийн газарт нэг цэгээс шуурхай шинжлэх ухаанд суурилсан бодит шийдвэр мэдээлэл өгдөг бүтэц байхгүй байна. Өвчний хяналт сэргийлтийн төв гэдэг бол шинэ эмнэлэг барих тухай асуудал биш. Энэ бол эрсдлийг эрт илрүүлж том хямралаас сэргийлдэг үндэсний систем соёл юм. Ингэж чадвал одоо бүх системдээ бид хоол тэжээлийн дутагдлаас ахуулаад амны хүндийн өвчлөл, шүд, эрүүл бол одоо бие эрүүл гэдэг зохицоор нь ард иргэдийнхаа эрүүл мэндийг хамгаалах шинэ тогтолцоо бүрдүүлж байна гэсэн үг. За эцэст нь хэлэхэд би анх ажлаа аваад үнэнээрээ байх болно гэж хэлсэн. Үнэн байд одоо бодит байдал бол эдийн засгаа тогтвортой байх хэрэгтэй байна. Үнийн өсөлт инфляцийг хөөрөгдөж болохгүй. Доллар төгрөгийн ханшаа тогтвортой байх ёстой. Сүүлийн 5 жилийн турш мөнгө тараагаад яг юу өөрчлөгдсөн бэ? Халамж хавтгайрлаа л гэж ярьдаг. А тэгвэл бэлэн мөнгө тарааснаараа инфляцийг хөөрөгдөөд за тэгэхэд эдийн засаг эрүүлжиж самарсан уу? Бид одоо бодох цаг. Одоо бид тогтвортой байх нь чухал. Тогтвортой өсөж хөгжих нь чухал. Үүний тулд эхлээд цэгцлэх ёстой. Цэгцэлж ээж бид чөлөөлөх ёстой. Чөлөөлвөл бид хөгжинэ. Ялангуяа энэ байгалийн баялгийг өгөөж гээд цэгцлэх хэрэгтэй байна. Цэгцрэх хэрэгтэй байна. Энэ 7 хоногт миний бодлоор маш том эхлэл тавигдлаа. Бид хадгаламж хуримтлалтай болж эхэллээ. Төрийн үл хэрэг түмэн олонны санал бодол хоёр нэг зөвт гарахыг цэгцрэх хөдөлгөөн гэж хэлж болно. Манай засгийн газар цэгцрэх хөдөлгөөнийг тууштай хэрэгжүүлнэ. Өнөөдрийн ярих сэдэв маань энэ байлаа.